Жиммо уушиг хамгаалах цай. Одоо бол дэлхийн нийтээр амьсгалын замын халдварт өвчнөөс болгоомжилж байгаа цаг үе. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар өмнө нь зүрх судасны үйл ажиллагааны өвчлөл ихээр тэмдэглэгддэг байсан бол одоо амьсгалын замын өвчлөл хамгийн ихээр хүн төрөлхтнийг түгшээж байна. Мөн сүүлийн хэдэн жил Улаанбаатар маань агаарын бохирдол ихтэй байгаа энэ үед уушиг болон амьсгалын замын эрхтнүүдэд хамгийн их анхаарах нь бидний эрүүл мэндэд тустай. Уушигны хорт хавдар, уушигны архаг бөглөрөл өвчин нь зовиур мэдэгдэхгүйгээр чимээгүй уушгийг гэмтээсээр аажмаар хүндэрдэг тул урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах нь маш чухал. За, ингээд Жиммо уушигны цайгаа танилцуулъя. Гол орц болох патентлагдсан Солонгосын дотоодын түүхий эд болох сараан цэцгийн ханд 13.5% орсон байдаг. Сараан цэцгийн дэлбэ, иш, үндэс булцуунаас гаргаж авсан байгалийн гаралтай ханд нь үрэвслийн эсийг дарангуйлж бактерийг устгадаг, антиоксидант шинж чанартай, цусны эргэлт сайжруулна, цэр ховхолно, салстыг багасгана, сэтгэл санаа тайвшруулна, нойргүйдлийг ч эмчлэхэд тустай, судас бэхжүүлнэ, амьсгалын замын хүндрэлийг арилгана, бронхит, астм зэрэгт тустай. Сараан цэцгийн хандыг уламжлалт анагаах ухаанд олон зууны турш хэрэглэж ирсэн ба уушигны архаг бөглөрөлт өвчнөөс урьдчилан сэргийлдэг нь SCI олон улсын анагаах ухааны сэтгүүл дээр бичигдэн үлдсэн байдаг. Мөн хоёр дахь гол орц болох Хятадын түүхэн уламжлалтай Пуи цай 14% орсон ба энэ цай нь галлийн хүчил ихтэйгээрээ сүүлийн үед хэвлэл мэдээллийн анхаарлын төвд байгаа ба энэ нь цөсний хүчлийн эх үүсвэр гэгддэг. Пуи цай нь уламжлагдан ирсэн Хятадын шилдэг 10 цайны нэг юм. Чин гүрний хааны амттангаар сонгогдож эзэн хааны цай хэмээн алдаршиж байжээ. Сүүлд 1970-ад онд Франц руу экспортлогдсон Пуи цайны гайхамшигтай үр дүнгүүд дахин алдаршин одоо болтол хэрэглэгдсээр байна. Пуи цайны ач тусыг товчхон дурдвал өөхийг задлахад тусалдаг полифенол катехин агуулсан байдаг, хоол боловсролтыг сайжруулна, гэдэс доторх ашигтай бактерийг нэмэгдүүлнэ, антиоксидант нөлөөтэй, хорт хавдрын эсрэг, цусан дахь сахарын хэмжээг хянадаг, нүдний эрүүл мэндэд тустай, стрессийг тайлдаг, бактерийн эсрэг үйлчилгээтэй, үрэвслийн эсрэг, мөн хордлого тайлдаг, амны хөндийн эрүүл мэндэд тустай гэх мэт. А жиммо уушигны цайны онцлог нь сараан цэцгийн ханд пуи цай хоёрын патентлагдсан төгс нэгдэл хослол ба энэ нь амьсгалын замыг тухтай болгож уушгийг цэвэрлэж өгдөг. Энэ цайг хамар хоолойны эрүүл мэндэд анхаардаг хүмүүс, тоос шороо ихтэй газруудаар гадаа их тоглодог хүүхдүүд, агаарын чанар муутай орчинд ажилладаг мужаан, барилгачин, оёдолчин, олон хүмүүстэй харьцах шаардлагатай багш, худалдагч, банкныхан, хил гаалийнхан, мэргэжлийн онцлогоос шалтгаалан дуу хоолойндоо анхаарах шаардлагатай нэвтрүүлэгч, хөтлөгч, дуучид, инфлюенсер, мөн тамхи их татдаг хүмүүс, хоолойнд нь цэр их тээгэлдэг бол энгийн үед ч хоолой нь хуурайшаад ханиалгадаг хүмүүс, үе үе бөхшиж ханиалгадаг настангууд, шалтгаангүй амьсгал нь давчддаг гэх мэт хүмүүст санал болгоорой. Энэ бичлэг дээр ч гэсэн Солонгосын олон олон алдартангууд Жиммов цайг магтан сайшаан ууж байгаа нь харагдаж байна. Жиммов цай нь синтетик амт, өнгө, үнэр оруулагч гэх мэт химийн хортой нэгдэл ороогүй тул 7-оос дээш насныхан бүгд ууж хэрэглэж болно. Өдөрт 1-2 удаа нэг уутыг халуун хүйтэн эсвэл одоо хүссэн усандаа найруулж ууна. Тансаг амт бүхий цэвэр байгалийн гаралтай эрүүл цайгаа ууж уушиг болон амьсгалын замын эрхтнээ хамгаалаарай.